Сувгийн удирдах газрын хэрэглэгч дүүшлэх албанаас наачлан Дусалгүй подкастыг хэрэглэгч та бүхэндээ цувралаар бэлтгэн хүргэж байна. Подкастаар дамжуулан байгууллагын үйлчлэгийг та бүхэндээ хүргэж байна. Энэ удаагийн манай зочноор хэрэглэгч дүүшлэх албаны усны тоолрын лабораторийн техникч Ганбаярыг урьж оролцуулаад байна. Бидний ярилцах өнөөдрийн сэдэв усны тоолрын баталгаа тухцаа, баталгаажуулалтын ач холбогдлын талаар ярилцсан. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Та тоолрынхаа лабораторийнхаа товч танилцуулга одоо чи үндсэн чиг үүргийн талаар мэдээлэл өгнө үү? За манай тоолрын лаборатори нь Улаанбаатар хотын нийтэд зохион сайжруулах төслийн хүрээнд 2004 онд байгуулагдсан. 15-аас 150 хүртэлх диаметртэй цэвэр усны тоолрыг шалгах, тохируулах, засварлах, тоолрыг суйрлуулах, худалдаалах хүрээнд үйл ажиллагаа явуулж байна. Манай тоолрын лабораторийн ажлын чиг үүрэг нь хэрэглэгчийн хэрэглэж байгаа усны тоолрын хэрэглээг зөв тооцоход төлбөрийн төлөвлөгөө ашиглаж байгаа тоолрын найдвартай ажлыг тодорхойлоход оршино. Тоолоржуулах нь ер нь ямар ач холбогдолтой юм бэ? За манай улсын хувьд усны нийт нөөц 109.5 шм боловч хэрэглэх боломжтой усны нөөц 5.3 шм байдаг. Үйлдвэрлэл хотц хөрөн газрын хүн амын дав өдрөөс өдөрт өсөж байгаатай холбогдсон хүн амын унтны ус болон үйлдвэрлэл технологийн зориулалттай усны хэрэглээ хурдтай нэмэгдэж байна. Үүний тулд усны нөөцийг зөв зохистой ашиглах, усны хомсдол бий болохоос урьдчилан сэргийлэх, үр ашиггүй хэрэглээг бууруулах, бодит хэрэглээг төлбөр тооцоогоор хийхэд айл өрх, үйлдвэр аж ахуйн нэгжүүдийг тоолруулах нь чухал ач холбогдолтой. Усны тоолроонд тавигдах шаардлага гэж байгаа юу? Аль эсвэл дурын тоолрыг аваад суйрлуулж болох уу? За тоолрын тавигдах ерөнхий шаардлага гэж байдаг. Үүнд техникийн болон ашиглалтын бичиг баримттай байх зэрэгцээ, загварын туршилтанд орж, улсын бүртгэлд бүртгэгдсэн, олон улсын ISO 4064 стандартад нэгдсэн, хэмжилзэн хяналтанд хамрагдсан байх ёстой. Мөн хүйдэн усны тоолрын шалгах арга хэрэгсэл ХМНС 2662/2002 болон Хондны хүйтэн ба халуун усны тоолрын хэмжилзэн болон техникийн шаардлага ХМНС OML R49 2212 стандартуудын шаардлагад нийцсэн байна. Шинээр тоолоор суйрлуулахдаа усаар хангаж буй байгууллагын инженертэй зөвшөлдсөн шугамын зарцуулалтаас хамааруулан тоолрын диаметрийг сонгосон байх ёстой. Усны тоолрыг хэрхэн баталгаажуулдаг вэ? Баталгаажуулах хугацаа хаанаас тогтоодог юм бэ? Хэмжил хэрэгслийн баталгаажлалтын ажлыг хэмжилзэн төв байгууллагаас хэмжүүрийн улсын шалгагчийн эрх олгосон ажилд нь шалгах аргын улсын стандарт аргачлалын дагуу суурин этлан тоног хөрөмжийн тусламжтайгаар гүйцэтгэв. Баталгаажлалт тэнцсэн хэмжих хэрэгслүүд хэмжилзэн төв байгууллагаас лацтаж гişлэгээ олгоно. Шалгалт баталгаажлалтанд хамрагдсан хэмжил хэрэгслийн дугаар, загвар, хэмжилзэн үзүүлэлт болон хэрэглэгчийн нэр, хаяг зэрэг тусгасан протокол хөтлөнө. Лац тэмдэг нь хөндөгдсөн буюу айрлсан, гişлэгийг нь өргөдүүлсэн, хурамчаар үйлдсэн, баталгааны хугацаанд дууссан хэмжих хэрэгслийг баталгаагүйд тооцно. Баталгаагүй хэмжих хэрэгслийг худалдаалах, төлбөрийн эсэл болох ашиглахыг хориглоно. Баталгаажуулалтын явцад стандартын шаардлагагүй тохиолдолд мэдээлэл бичигдэж дахин шинээр тоолоор суйрлуулах шаардлагатай. Улсын баталгаажуулалтанд заавал хамруулах хэмжил хэрэгслийн жагсаалт баталгаажуулалт хоорондын хугацааг стандарт хэмжил зүйн газрын даргын 2014 оны 12 сарын 9-ний өдрийн А384 тоотшоолоор баталсан байдаг. За үүнд болохоор айл өрхийн цэвэр усны халуун хөт усны тоолор баталгааж хоорондын хугацаа 6 жил байна. Албан байгууллага аж ахуйн чиглэлээр үйлчлэгээ явуулдаг бол 2 жил тутамд заавал баталгаажуулна. Мөн 20-оос 150 хүртэл диаметртэй бүх төрлийн усны тоолорыг 2 жил тутамд баталгаажуулах шаардлагатай. Усны тоолрыг баталгаажуулах нь ямар ач холбогдолтой юм бэ? За усны тоолрыг цаг хугацаанд нь баталгаажуулснаар тоолрын тохиргоо, засвар хүчилгээ хийх нөхцөлийг бүрдүүлж, тоолрын найдвартай ажиллагааг ханган эдлэгийг уцгах эдийн засгийн ач холбогдолтой. Хэрэглэгч өөрийн хүслээр тоолроо шалгуулж болох уу? За энэ их нээлттэй байгаа. Хэрэглэгч нь усны тоолроо ээлжид бус баталгаажуулалтанд хамруулахын тулд ус хангагч байгууллагад урьдчилан мэдэгдэж, тоолрыг шугамнаас салгахдаа эрх бүхий байгууллагын төлөөллөөр акт үйлдвүүлж зөвшөөрөл бүхий усны тоолрын лаборатори шалгуулна. Усны тоолрын төрлүүдээс танилцуулаач ямар тоолрууд байдаг вэ? За олон төрлийн усны тоолрууд байдаг. Цахилгаан соронзон, механик, импульсийн, алсын зай мэдээлэл дамжуулагчтай, урьдчилсан төлбөрт карттай, ультрасоник гэх мэт төрлийн тоолрууд байдаг. Эдгээр тоолроос манай улсад өргөн хэрэглэгдэх механик тоолрол юм. Энэ тоолбор нь турбинд синтекс хоёр төрөл байдаг. Тоолрын давуу тал нь
гадны энергийн хөсөг ажилдаг, өндөр наривчлалтай, үний хувьд хямд, суйрлуулахад хялбар, өргөн сонголттой хийцээвд энгийн байдаг. Усны тоолрыг ямар орчин нөхцөлд суйрлуулах ёстой вэ? За, усны тоолрыг үзлэг үйлчлэгээ хийхэд тохиромжтой, түүний заалтыг харах боломжтой. Гэрэлтүүлэхдээ агаарын температур нэмэх таваас багагүй дулаан ороод стандартын дагуу суйрлуулна. Тоолуур нь хөлдөлт ба механик эвдлээс хамгаалагдсан байна. Тоолуур суйрлуулахдаа тоолуур суйрлуулах стандартыг мөрдөж суйрлуулна. Усны тоолрын баталгаат хугацаа, баталгаажуулалтын ач холбогдолтын талаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Туслагүй подкастын 9 дахь дугаар танд хүрлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.